чаддгийа. Төрийн эрх барих дээд байгууллагад төлөөлөн илгээх эрхэм сонгогч танд үнэн бодит мэдээлэл хүргэх хүчин нэгдлийн хөтөлбөрийн шин дугаарыг хэлж байна. Бид энэ сонгуулиар хэн нэгнийг харлуулсан бүтгэсэн аливаа мэдээлэлээс татгалзаж, түмэн олондоо бодлого мөрийн хөтөлбөрөөр танилцуулж, эрүүл өрсөлдөө нэг урайлж байна. Өнгөрсөн 4 жилд Монгол Ардын нам 65 судалтайгаар парламентод олон холж ажилласан. Энэ парламентийн хийсэн түүхэн тэмдэглэдэх ажлуудын нэг нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан явдал байлаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталж 2020 оны 5-р сарын 25-наас хүчин төгөлдөр үйлчилж эхэллээ. Улс их орны доктортой байдал үндсэн хуулийн өөрчлөлт зэрэг ерөөс ялчгүй их орон улс орны хэмшиг мөрдлөө иргэн биднэрт хамгийн чухал асуудал шүү дээ. Байнгын л нөгөө солигдож халагдж идэг хингийн үйлс нь мэддэггүй юм би энийхээ наашин цааш нэлээ сууж идэг. Тэгээ чи нөгөө хариуцлахгүй докторгүй байл юу хариуцлах хуулийг хэзэнгүү яваад байсан тал байгаа байхгүй юу. Тэр чи одоо хамгийн гол нэг эзэнтэй болгочих чинь үндсэн хуулиараа тийм үү. Хоёрдугаар нь тухай хийх гэж байгаа үнэгээ мэдээж ажил аливаа ажил тийм хурдан үрдэн гарахгүй шүү дээ. Боловсролын системтэй л адилхан шүү дээ. Тийм болохоор энийг одоо тодорхой хэмжээр хийдэг. Хийс үр дүнгийн үлддэг чадахгүй бол чадахгүйг хэлдэг чаддаг бол чадчихэж гэнэ гэж дэмждэг энэ тогтолцоонд орхол хэрэгтэй монголчууд. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт чи одоо тэр ерөнхий сайд нь хариуцдаг бол тэр хүн чи бас өөрийнхөө хариуцлагыг үүрээд хариуцлагатай байх юм бол хүн болгоно л дордороо хариуцлагатай байж тээ. Засгийн газар тогтвортой ажиллана гэдэг чинь нийт ард түмэнд мэн л хэрэгтэй. Нийт ард түмэн сайн сайхан амьдрыг бол засаг төрмөнд тогтвортой байх юм бол бид одоо ад жаргалтай сайхан амьдрна. Нэг засаглан хуваагдаад ирэхлээр нөгөө ажил мэдэхгүй болоод ундаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр ер нь нэг хүн бол засаглалаа барьж ер нь голчлох шийдвэрүүдээр нийгэмдээ найдсан шиг найдаад харин хариуцлагын тодорхой сайн хэрэгтэй тийм ээ. Би бол үндсэн хуулийн өөрчлөлтийг л дэмжиж байгаа. Үндсэн хуулийн өөрчлөлт оруулсан нь зөв шүү дээ. Нэгэнт одоо чадж байгаа хийж байгаа усудаа бид нэр дахиад мэдээж тэр бүрэлдэхүүнээр нь дахиж л бид нар үйл ажиллагааг нь цааш нь явуулаад энэ ажлын нэрчийг сулруулахгүйгээр л авч явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй бол дараагийн нэг засаг солигдоод дахиад нэг дахин бүтээл дахиад нөгөө урд хаяж хийсэн хүмүүсийн ажлыг үр дүнгүй болгож яадаг л энэ асуудал чинь Монголын ерөөс хөгжлөг өмнөдөл чангаж байна шүү дээ. Тэр өнгөрсөн хийсэн зүйлүүд одоо энэ зэгцэрч энэ бүхний ингээд эргээд бодохлоор би бол хөрсгөн зэгсэн газар нэг хэсэгтээ бас байж байгаа л яадаг юм бол ингээд нэг жаахан юм хийгээл зэгцрээл ирж харан л тээ энэ чинь аливаа юмд чинь үйл явц процесс ингээд цаг явахт чинь цаг хугацаа хэрэгтэй юм чинь тээ тэгээс нэг боломжийн нөгөө байж бол яа юм бэл гэж бодчих. Ер нь бол тогтвортой байдлыг хангасан дээр яг тэгвэл байн байн ингээд олгохсоол олон хүний санал олон хүний үзэл бодол бас өөрчлөгдөхөөр мэдээж хэцүү ш. Тэгээ өнөд бас ингээд өвчин зовлон гарсан байгаа. Энэ бол бүр бас хэцүүлах. Засгийн газар тогтвортой байж Монгол бас өгч л дөө. Үндсэн хуулийн өөрчлөлтийг зөвлөж гэж ойлгосон ш. Миний хувьд бол ерөнхий сайд нэг хэмжээг эрх мэдлийг нэмж өгсөн. Тэгээ нэг дурын хүн огцруулаад байдггүй ч юм уу те. Засгийн тогтвортой байл тэр талаас нь бол харж байгаа. Ажлын хэлэхгүй тэгээл хин нэгэн дуртай нэг pop гшүн огцруулаад байвал тэгээ юу болох юм? Яаж ажиллах юм те бэ? Дуртай солидг байлаа штэ. Одоо тиймгүй ерөнхий сайд нь яг өөрөө бага бүрдүүлдэг. Энэ тэр ингээд энэ хараад байхад тэр Япон тэр бидний дуурайх дуртай Герман тэр чи яг л засгийн ерөнхий сайд нь л бүх улсаа удирдах яг төсөө яадаг юм байлаа штэ. Тэгтээ манай парламентын засагтай гэхэд маш зөв шийдэл өгсөй л гэж бодож байна. Монгол ардын нам өнгөчлийн гэрээ өрийн хөтөлбөр. Шин төрлийн коронавирусын голомт болох бүгд найрамд хятад улсын Ухаан хотод байсан 31 иргэнээ эх орондо очирлаа. Ухаанаас явж ийн гэдэгтээ ерөөсөө итгэхгүй байсан. Яг ингээд тэр онгоцлоо харахад нэг тийм за яг харих юм байна гэсэн итгэл найдвар төрж тэгээ сэтгэл арай дулаахан болж тайвширч эхэлсэн. Хүмүүс ярьдаг шүү дээ манай Монгол амир жижигэн хүн ам цөөтэй ийм ус гэд тэгж байхад бол яг ингээд хөвчлөлтөө орнуудын дайтай хөвчлөлтөө орнуудын энтэй ард иргэдтэй хандаж их орнд ингэж ирэлтэй татаж авчирч ирсэн. Яг ингээд хүүхдээ тэмрээд онгоцны шатаар ингээд буужахад өөрөө хүүхдтэй минь гэр бүлтэй минь ингээд тосаад авах тийм аимшигтай тахлын голомтноос ирээд авах их орнтой монгол хүн гэдгээр айгүй амгшиж ирсэн. Болохоор чиг үүргийн онгоц нэсгэд чартраар энэ иргэдэд татаж авах та ийм байдал үүснэ гэдэг урдчлан тооцоолж чадсан учраас ян зүрийн одоо халдвар гадагшаа алдахгүйгээр бид байж явж чадлаа шүү дээ. Нэгч Монгол хүний амин нас битий эрсдэлсэ гэдэг үгнээс бид ажиллах хэрэгтэй. Аюул хаалга тогшоолоо ороод ирэхэд манай улсын ард иргэд ингээд маш хурдан зохион байгуулалтанд орж маш сайн хамгаалж чадсан гэдгээр болоод айгүй баярлаж байгаа. Дэлхийн нийтийг зочроосон цар тахлын эсрэг хүчээ нэгтгсэн монголчуудаа баярлалаа. Монгол ардын нам. Хойшоогийн байгууллагт итгэх иргэдийн итгэлийг сэргээх зорилтыг Монгол ардын нам мөрийн хөтөлбөр хөгжлийн гэрээндээ тусглаа.
Улс төрийн бизнесийн аль нэг бүлэглэлд үйлчлдэгш эргэн бүр чадрах ханддаг ил тод нээлттэй шүүхийн тогтолцоог бий болгох ажлуудыг Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө дэвшүүллээ. Шүүх засаглал хууль хилтийн байгууллагад итгэх иргэдийн итгэлийг сэргээх нь чухал болжээ. Шүүгчд өөрсдөө авилахын томоохон хэрэгүүдэд шалгагдаж бизнесийн бүлэглэлүүдэд худалдагдсан талаар мэдээлэлд хөвөрч энэ дунд иргэд шүүх засаглалд итгэх итгэл нь алдарч эхэлсэн байна. Харин Монгол Ардын нам үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу мөрийн хөтөлбөртөө шүүгчийн шударга бус үйлдэл хариуцлага тооцох, огцруулах хэрэгтэй шүүхийн сахилгын хорог байгуулж үйл ажиллагааг жигдрүүлэн гэж тусгажээ. Энэ бол шүүгч бүр хариуцлагатай шударга бус зүйлд автагдахгүй байхыг сануулж байгаа нэг хэлбэр болох юм. Цаашлаад шүүх засаглалыг улс төр бизнесийн явц суу бүлгийн ашиг сонирхлоос ангид олгож шүүхийн үйл ажиллагаа нь шударга ёсоор бүрэн тогтоож иргэдийн итгэлийг сэргээн гэж заасан байна. Хүн бүрийн эрхийг хамгаалах үүргийг хүлээж байгаа шүүх засаглалд шударга ёсоор тогтоосноор иргэд хууль хилтийн байгууллагад итгэх итгэл нь нэмэгдэнэ. Олон тэрбум төгрөгийн хөрөнгөтэй орлого нь тодорхойгүй шүүгчдийн талаар бид нар бас энэ мэдээллийг олон нийтэд ил болгож дэлгэсэн. Мөн цаашлаад шүүх эрх мэдэл бизнесийн бүлэглэлүүдтэй өгсөн хувилддаг тэдэндээ таацсан шийдвэрийг гаргадаг гэдэг энэ зүйлийг ч бид нар бас олон түмэнд дэлгэсэн. Тухайлбал хэмээн шүүхийн ерхий зүйл гэдэг нь хуульчдаас шүүгчдийг сонгон шалгаруулдаг шүүх эрх мэдлийг бүрдүүлдэг хамгийн гол байгууллага. Энэ байгууллага нь одоогийн тогтолцоогоор 100% ерөнхийлөгчөөс хамаарал бүхий байдлаар томилогдож улс төрчөөс хамаарал бүхий байдлаар шүүгчдийг шилж сонгож улс төрчдөөс хамаарал бүхий байдлаар шүүгчдийг томилуулах ийм бүтэц тогтолцоотой байгаа. Энэ шүүхийн тухай хуулиар Монгол улсын ерөнхийлөгч шүүхийн ерөнхий зөвлөлийн нэг ч гишүүнийг томилохгүй байхаар зохицуулт орж ирж байгаа. Аль нэг улс төрийн нам эвсэл бүлэг улс төрчөөс хамааралгүй байдлаар байгуулахаар энэ шүүхийн тухай хууль нь зааж өгснөөр онцлогтой. Шүүгчд авилгын хэрэгт холбогддог, бизнесийн бүлэглэлд үйлчлдэг гэх асуудлыг цэцэрлэхийн тулд цахилгаан ботыг сайжруулж, шүүхийн ил тод нээлттэй байдлыг хангах хөтөлбөр хэрэгжүүлэхээр Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө тусгажээ. Энэ бол иргэн бүр хууль хилтэй байгуулахаар үйлчлүүлэхдээ айц төвшүргүй хууль ёсны бүрэн итгэлтэй байх боломжийг нь бүрдүүлнэ. Монгол Ардын нам. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотноос салж Улаанбаатар нэрийн 2019 оны ганцхан өвлийн дотор дахин сэргээж чадлаа. Утаатай дайн зарлж байна гэсээр 20 жил ярьж ялагдсныг ялалт амжилт болгосон. Таван толгойгоос 1,200,000 тонн нүрсэн авчирч чадах уу? Монголд сайн чанарын шахмал түлш үйлдвэрлэх боломжтой юу? Гэр хорооллын 220,000 айлд түгээж хүргэж дийлэх үү? Төвхийн нүүрс төлхийг хориглож хянаж дүнхэх үү? Улаанбаатарын утааг 50% бууруулсан. Одоо Улаанбаатарын утааг 80% бууруулна. Налайхад сайжруулсан түлшний 2 дахь үйлдвэр амбарна. Дархан Эрдэнт аймгийн төв бүхэнд сайжруулсан түлшний үйлдвэр байгуулна. Эх орныхон утаагүй өглөөг хамтдаа угтацгаая. Хүчил төрөгч түгээхийн төлөө хүчээр нэгтгэе. 2020 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшигчид энэ өдрүүдэд тойрогтой ажиллаж, иргэд сонгогчтойгоо уулзаж байна. Иргэд нэр дэвшигчдэд санал бодлоо илэрхийлэхээс гадна тэдэнд дайж байгаа захаас даалгавар олон байна. Одоо үзэгч та бүхэнд тойргуудаас ирүүлсэн мэдээлэлс хүргэе. Өвөрхангай аймгийн Уянга суманд хамгийн их бүтээн байгуулалт өрнсөн үе нь өнгөрсөн 4 жил болжээ. Энэ бол сумын төв биш, харин Уянга сумын жаргаланд таац багийн төв. Сүүлийн 4 жилийн дотор өнөөдрийн өнгө төрхөө олжээ. Тус багт цэцэрлэг сургууль, эмнэлэг, спорт зал, банк гээд бүх үйлчилгээ нэг дор бий. Өсвөн байгууллагуудад одоо халаалтын системийг шийдэж өгснөөрөө өнгөрсөн 4 жилд том бүтээн байгуулалтыг хийсгэх. Сум руу, аймаг руу нэх яваадах ажилсууд байхгүй, ард түмний сэтгэлийг амрааж өгсөн дөө. Төрийн дэмжлэг иргэн хүний хичээл зүтгэл хоршиж байхад сумдаа сайхан амьдарч болдгийг Уянга сумын олон үүрэг харуулж байна. Жишээ нь сумын үүрэг айл, байгалийн өргөмц тогтооц 8 нуур гээд
үзэсгэлэнт газруудаа түшиглэн жуулчдад зориулж гэрээрж орлого олдог байна. Орлого багтаа өрхийн иргэнийг гишүүнийг хүн амын орлогын ялуун татрыг нь хоёр дахин бууруулна. За Монгол улс жилд нэг 10,000 тонн олор үйлдвэрлэдгийн 1,000 гаруй тонны өөр ангажууд ангаараа үйлдвэрлэж За эндээс бид нэг 100 гаруй тэрбум төгрөг олж байдаг учраас ноолын зах зээлийг зайлшгүй хамгаалахын шаардлага уран гарч байгаа маа. Баялагын сан байгуулъя. Баялагийнхаа санд уулуурхайн орлого төвлөрүүлье. Төвлөрсөн уулуурхайн орлогоосоо жил бүрийн иргэдтэй одоо дэгш шударга хуваарилжээ хүртэж байна гэдэг. Багаар ажиллаж чадвал үр дүнд хүрч болдгийг өнгөрсөн 4 жилд Өвөрхангай аймгаас сонгогдсон гишүүд харуулж чаджээ. Улсын хурлын сонгуулийн 7-р тарихт Монгол Ардын намаас нэр дэвшигч Болдорч Чулхан Сэргэлнаар Хэрлэн сумын 79-р багийн иргэдэд мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Тухайд бол сум орон нутагт олон төрлийн орлогод нийцсэн уран сусны хангамжийг нэмэгдүүлж, чай болсон хотын дулааны цахилгаан станцын хүчин чадлыг 50 мегаваттар өргөтгөх сумын хөгжил хөтөлбөр хэрэгжүүлж, спорт цогцлбор усан бассейн, хүүхдийн эмнэлэг барих зэрэг ажлыг тусгажээ. Мөн өнгөрсөн хугацаанд ахмад наснуудын тэтгэврийн зээлийг тэглэж, хариуцлагаа эрхэмлэж байгаа засгийн газрын ажил сэтгэл хангалуун байгаагаа иргэд хэлж байлаа. Тэгэхээр гүрэсхийн засгийн газар гараад гүрэсх дараа гараад 2 жилийн хугацаанд маш их юм хийсэн. Манай ахмадуудын тэтгэврийг тэлж өглөө. Манай ахмадуудын одоо зээлгүй болох зээлийн одоо өрнөөс гаргаж өглөө бид өгнөйг. Ахмадуудын тэтгэврийг одоо тодорхой хэмжээгээр нэмж өгсөн. Ахмадуудын талаар бас нэлээдгүй олон олон янзын арга хэмжээ авч байгаа бол ахмадууд бид өгөх маш их баяртай байдаг. Төвөөс алслах тутам энд махны үн, ногооны үн хямдж байх тийм төрлийн бодлогыг төрийн болгод усаж өгөөсө гэж хичээнгүйлэн хүсэж байна. Хууль тогтоох дээд байгууллага гэдэг хэн байх вэ гэдэг үднээс энэ хоёр хүнийг хамтаарн багаар нь хүчээ нэгтэн сунгараа гэж хүсэж байна. Иргэд сонгогчид Монгол Ардын намаас нэр дэвшигчдэд итгэл хүлээлгэх илэрхийлээ. Цаашдад хүчлийн гэрээ мөрийн хөтөлбөрт сайжруулсан түвшний олон хог хаягдал боловсруулах үйлдвэр барих, жой болсон хотыг улхан, Ирээн цав, Хавраг, Баян хөшөө, Сүмбэр гэсэн хилийн боомт руу холбосон хатуу хүчлтэй зам барьж, хот доторх автозамын сүлжээг өргөтгөх зэрэг ажлыг тусгасан байна. Улсын хурлын сонгуулийн 27-р тойрог сонгон найрхан дүүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Хишхэгийн Нямбаатар Бадарчин жаргалмаанаар дүүргийнхээ 26-36-р хорооны иргэдтэй уулзлаа. Өмнөх жилүүдэд 2 сургууль цэцэрлэг баригдаж, 3 автозам тавигдсан бүтээн байгуулалт өрнөсөн. Төрийн үйлчлэгийг нэг дороос авах гэр хорооллыг орон сууцжуулах, дэд үтцийг ойртуулах ажлууд ирэх жилүүдэд хийгдэнэ. Тогтчилт бүтээн байгуулалтын ажлууд гэр хорооллын томоохон төвлөрсөн гудамжуудыг хатуучлалтаа болгох юм шаардлага замтай болох шаардлагатай байна. Яг хогийн цэгтээ залгаа гэдэг. Тэгээд энийг бас нэг ойн зурус үүсэх ажил 2017 онд эхэлсэн. Энэ ажил цаашаа бас үргэлжилнэ. За газрын асуудал ч гэсэн цөөн хідэн айлт байгаа юм байна. За энэ газрын асуудлыг шийдэхин тулд тодорхой хэмжээний шийдлүүд хэрэгтэй. Эргээд мэдээж одоо үерийн ам дээр үерийн далангийн одоо тийм ам талаад бууцсан айлуудыг аюулгүй бусад юу яаж одоо харьяалтай болох одоо газар эзэм тийм эзэмшиг болон өмчлөх хэрэгтэй болох вэ гэдэг асуудал дээр бүргийн удирдлагуудтай хамтарч шийдэх асуудал маш их байна. Өнгөрсөн 4 жил 4 зам ашиглалтанд орууллаа. 2-3 цэцэрлэг ашиглалтанд орууллаа тийм. Нэг сургууль ашиглалтанд орулсан тийм. Хийсэн юмтай ийм хүнээ залуучууд сонгоно гэж бодож байна. Аслагсан хороодын иргэдэд эрүүл мэндийн үйлчлэгийг ойртуулах орчны тогтцолд гэрэлтүүлэх зэрэг нь ойрын хугацаанд хийгдэх юм. Цаашлаад мөрийн хөтөлбөрт туссан орон сууцчлуулах хөтөлбөр халаалтын зуухнуудыг үе шаттайгаар буулгах, зарим сургуулийг олон улсын хөтөлбөрт хамруулах зэрэг ажлууд сонгон найрхан дүүрэгт хийгдэхээр төлөвлөгдөжээ. Сонгууль төрийн эрх барих дээд байгууллагад төлөөлөлөө илгээх, эрхээ хэдлэх та бидний боломж. Монгол Ардын нам хэн нэгний харал уус бүтгэсэн Айва мэдээллээс татгалзан бид олон түмэндээ бодолгоо мөрийн хөтөлбөрөө түгээж эрүүл өрсөлдөөнийг уриалж байна. Үзэгч танд нэгэн сонголтоо хийхэд туслах үнэн зөв бодит мэдээллийг бид хүргэнэ. Монгол Ардын намын хөгжлийн гэрээ мөрийн хөтөлбөрөөс танилцуулж хүчээ нэгтгэхийн хөтөлбөрийн шин дугаар танд хүрэлээ. Итгэлцэл дүүрэн ил тод эргэж тийш нийгмийг цогцлоохын төлөө хамтдаа хүчээ нэгтгэцгээе.